Лөвөр асдаг. Сайн байцгаанаа сонсогчдоо. Мэргэжлийн сэтгүүлчдийн баг өдөр бүр эрүүл амьдрал эерэг нийгэм урайнд ор. Мэргэжлийн эмч судлаачтай хамтран жаргалан сэтгэлийн дархлаа амьдралын хэм маяг нэмэх 18 амин дэм тод тусгал өнөөдрийн зочин болон бусад нэвтрүүлгүүдийг тасралтгүй бэлтгэн хүргэж байна. Бидний мэдээлүүдийг та цахим орчинд үзэх, сонсох боломжтой бөгөөд FM 104 Эрүүл Амьдралын радио Facebook хуудсанд тавтай мөрл. Мөн эфирийн 7011 тэмдэрүү дугаараар таны санал хүсэлтийг хүлээн авч байна. Танд эрүүлэн хийх хүсэл FM 104 Эрүүл Амьдралын радио. Сэтгэлийн дархлаа нэвтрүүлэг. Сэтгэлийн дархлаа нэвтрүүлгийг таны сэтгцэн эрүүл мэндийн боловсролд зориуллаа. Хөгшин залуу, хүүхэд томчууд, эрэгтэй, эмэгтэй ялгаагүй өдөр бүр цаг минут тутамд сэтгэл зүйн мэдрэмж асуудлуудтай тулгарч байдаг. Гагцгүй түүнийгэ мэдрэх, илэрхийлэх, цэгцлэх арга ухаан чадвар чухал юм. Сэтгэлийн өдөрдох дадал чадвартай болоход сэтгэлийн дархлаа нэвтрүүлэг танд туслана. Сэтгэл өвдвөл бие өвддөг. Сэтгэлийн үргэлж хэл. Баяр. Баяр хүнийг тэнцвэл. Сэтгэл нь огтруу адил хэлбэр дүрсгүй, баригдах барьцгүй, харагдах бараагүйч таны цаг мөч бүрийн үндэс, аз жаргалын эзэн мэд оршдог. FM 104 Эрүүл Амьдралын радио. Сэтгэлийн дархлаа нэвтрүүлэг. FM 104 Эрүүл Амьдралын радио хүлээвэн сонсч байгаа бүх сонсогчдод орой мэндийг хүргэе. 7 хоног бүрийн лавг гарагт та бүгддээ 19 цагаас хүргэдэг сэтгэлийн дархлаа нэвтрүүлгийн маань шин дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр нэвтрүүлэг маань бас шууд хүрч байгаа. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Focus on the Family Mongolia байгууллагын сэтгэл зүйч Наран Цацрал хүрэлцэн ирсэн байна. Юуны өмнө танд орой мэндийг хүргэе. За баярлалаа. Хамгийн чухал орой минь төргий бас нэвтрүүлгийг сонсож байгаа эрхэм сонсогчдод бас энэ үеийн мэндийг хүргэе. За баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн маань нэвтрүүлэг FM 104 радиогоор шууд цацагдхаас гадна манай радиогийн Facebook хуудас болох FM 104 Эрүүл Амьдралын радио гэдгээр монголоор бичиж орохоор хуудсан дээр мань бас лайв хийгдэж байгаа. Тэгэхээр үзэж байгаа үзэгчдэд мөн орой мэндийг хүргэе. За сонсогчдод орой мэндийг хүргэе. За өнөөдрийн нэвтрүүлгийн маань сэдв бол одоо хүүхдтэй одоо хосуудад маань гэр бүлд зориулагдсан ийм сэдв байгаа. Тэр нь ямар учиртай вэ гэхээр одоо хүүхдээ ер нь хэрхэн яаж магтаж урамшуулах вэ тий? Байнг магтаад ахын зөв юм уу? Буруу юм уу? Ер нь энэ одоо магтаал урамшууллыг ямар хэмжээнд яаж магтаж ах хэвтам лоо гэдэг тал дээр бас эцэг эхчүүдтэй одоо зөвлөгөө мэдээлэл хөрөх юм байгаамаа. Тэгээд яг энэ асуултаас би хэлмээр байна. Ер нь одоо байнг магтах нь зөв үү буруу юу? За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр магтаал урамшууллын тухай ярихаар бид ирсэн байгаа. Тийм учраас би таны асуултанд хариулахаас өмнө эхлээд магтаал урамшуул гэж юу юм бэ гэдгийг бас тайлбарлая гэж бодож байна. Мэдээж магтаал урамшуул гэдэг нь маш өргөн цар хүрээтэй ухтгсан байгаа тийм ээ. Гэхдээ өнөөдөр эцэг эхчүүдийн хувьд хүүхдүүдийн тухай ярьж байгаа учраас эцэг эхчүүдийн хувьд магтаал урамшуул гэдэг маань хүүхдийг ирээдүйд хэн болох вэ? Ямар бие хүн болох вэ тийм ээ? Ямар авяас чадвартай, мэдрэгчтэй, боловсралтай одоо нийгэмд би өөрийгөө хэрхэн авч явах вэ тийм ээ? Түүнээс гадна бас өөрийгөө хэрхэн үнэлж бусдыг хэр бодтойгоор үнэлдэг вэ? Тийм үү? Бас өөрийгөө хэр зэрэг хайрлагдсан, үнэлэгдсэн нийгэм бэ гэдгийг мэдрэх одоо ийм харилцааны цан үйл байна тийм ээ. Тийм. Тэгэхээр энэ хүү магтаал урамшууллыг ер нь манад сүүлийн үед их ярьдаг болсон байгаа тийм ээ. Зарим газарч одоо магтаал
урамшуул нэг шаардлагатай биш гэж ярьж байна. Зарим нь бол зайлшгүй магтах хэрэгтэй гэж ярьж байна, тийм ээ. Тэгэхээр бүх зүйл нэг тунгийн тааруулна гэж байдаг, тийм үү? За, саний асуулт бол банк магтах муу юу гэж ярьж байна, тийм ээ. Мэдээж банк тий утга учиргүй ч юм ингээл байнгын л нэг үгээ нэг хөвшмөл үгээс за сайн шүү чи сайн шүү би чамаар барахдаг шүү ч гэдэг юм уу тийм ээ нэг л хөвшсөн үгээ хэлээд байвал мэдээж сайн үрдэн бол гарахгүй а тэр битүүл бас муу сөрөг нөлөө үзүүлэх тийм хандлагатай байгаа. За банк магтах нь муу гэж ярихаас гадна хизээ магтах вэ? Яаж магтах вэ? Тийм ээ а ер нь яагаад магтж байгаа юм? Магтахын сайн нь юу вэ? Магтахын сайн нь юу вэ гэдгийг өөрөө ойлгож хүүхдэд ойлгуулж магтаал урамшуулыг өгөх нь маш чухал байгаа. Харин ингэж чадахгүй бол бас байнга магтаж байгаатайгаа адилхан муу сөрөг үр дагаврыг одоо хүүхдийн сэтгэл зүйд ирээдүйд бий болгоно гэж ойлгож байна. За тэгэхээр магтах бол одоо нэг талаараа сайн нөгөө талаараа бас муу гэж бас ойлгож болох нь тийм. За энийг хоёлаа цаашаа бүр илүү гоё дэлгэрүүлээд ярилцъя. Тэгээд нэвтрүүлгийн маань дундуур бас манай сонсогчид өөрсдөө тий ялангуяа яг одоо хүүхд төр ийм байдал үүсээд ер нь яаж магтах талтай бас нэг арга үе олж чадахгүй тий буруудад байгаа зөвөвдөд байгааг нь мэдэхгүй байгаа бол манай үзэгчэд сонсогчид манаас эфир л үү холбогдоод асууж болно. 7011 тий 4 утас руу холбогдож шууд зөвлөгөө авах боломжтой. За мөн одоо лайв дээр бас комент хэсэгт та бүхэн асуултуудаа асуугаад зөвлөгөө авч болох юм шүү. За тэгэхээр одоо ингээд аав ээж ер нь одоо хүүхдээ ингээд оновчгүй магтаад авах нь тий байнгын ингээд магтаад ахын ер нь сөрөг үр дагавар нь юу байж болох вэ? Төрөн та бас сөрөг үр нөлөө үзүүлэх эрсдэлтэй гэсэн шүү дээ. Тэгэхээр энэ дээр. За хүүхдийг байнга магтахаас гадна одоо оновчгүй те байгаа болоогүй тийм магтаал маань хүүхдэд би сая хэлсэн сэтгэл зүйн хувьд тийм ээ сөрөг нөлөө үзүүл ирээдүйд муу үр дагавар гарна гэж тийм ээ. За энэ нь болохоор хамгийн эхлээд хүүхэд тухайн магтаал нь хүүхдэд хэрвээ одоо яг банк ингэж ирдэг бол тэр үн цэнийг алдчих магтаал тийм үү нэг өөрөвлөл хүүхд тэрэнд маань тасал болчихж байгаа юм тийм ээ. Тэгэл одоо эмийн тасал болдогтай адилхан тэр дооц нь хэтүүлэх хэрэгтэй болдог. Тэгэхээр тийм тэгэхээр хүүхэд яадаг вэ гэхэл банк л магтаалыг эрэлхийлсэн нэг юм болตก тийм үү. Тий. Тэгээд хожим ирээдүйд яаж нөлөөлөх үү гэхээр альва зүйлийг одоо үр дүнгийн төлөө биш тий. Зорилгынхоо төлөө биш магтаалын төлөө хийх гэдэг. Тийм хандлагатай хүн болох магадaltaй байгаа. А нөгөө талдаа хүүхдийг ингээд хэтрүүлэн магтаад ахын бол хүүхд маань итвэх чармаалтгүй, альва зү сэтгэлгүй болно, тийм ээ? Сэтэл өөхгүй. Одоо энийг хийчихээ, тэгчихээ гэсэн бодол байхгүй болчихно. За хүүхдийн хийж чадхаар тийм амархан зүйл дээр нэгэл өө мундаг байна гэл ингээд магтаад унах юм болов уу, тийм ээ? Хүүхдэд одоо биеэ тайчлах тийм чадваргүй болох магадaltaй байгаа зүйл баг зүйл дотор сэтгэл ханддаг ч юм уу альва зүйлийг бодтоогоор үнэл дүгнэж чадахгүй болох ч юм уу тий олон талын сөрөг үр дагаврууд гарч ирж байгаа тий нөгөө юу ч хийсэн л мундаг шүү ста нэрээ сайхан хүүхэд шүү гэл ингээл магтаад идэг штэ нэгсэн да нөгөө хайрлж байгаа хайр тэр халамжаа бас илэрхийлэхдээ байнгын тийм нөгөө магтаалын үгээр эцэг хүүд мань илэрхийлээд байдаг ч юм уу та тийм нэг хандлага байдаг шүү. За тэгэхээр яг энэ дээр тэгвэл одоо тий буруу зүйл хийж ахт нь ч магтах тохиолдол байна. Ер нь ингээд сайн зүйл хийхт нь бас тий одоо яг яаж магтах хэрэгтэй вэ? Сайн таны хэлдэг шиг дооцыг нь яаж тааруулах уу хэмжээг нь тий одоо ер нь шүмжлэл магтаалыг хэрхэн та хослуулах үе энэ тал дээр та зөвлөгөө өргөхгүй. За тэгэлгүй яг магтаалыг хүүхдэд мэдээж хүрэхтэй чи сая хэлсэн тийм ээ. Яг энэ бол хайрын нэг илэрхийлэл тийм ээ. Хайраа илэрхийлж байгаа зан үйл яалтчгүй юм уу? Тэр хүүхдэд хайртай гэдгээ би чамаа анзаарч байгаа тийм ээ. Чиний хийж байгаа зүйл надад утга учиртай. Чиний гаргаж байгаа амжилт энэхэр чухал юм аа. Тийм үү чиний хичээл зүтгэл чармаал чиний өөрчлөлт чиний хөгжинд ивж байгаа бүх зүйл чи надад хамаатай юм аа гэж аав ээж нь хүүхдэд ойлгуулж байгаа хэл учраас ялдаж байхгүй хайрын хэл тийм ээ энэ бол ялдчихгүй хайрын хэл а за магтаалыг хэрхэн оновчтой ашиглах вэ гэдэг дээр бүхэл бүтэн техник байна л да тийм аа за тэгэхээр магтаал маань хүүхдэд зөв цагаа олж очиханд бол хизээ магтах бай гэдгийг хүн маш сайн анзаарч хэлэх хэрэгтэй байгаа тийм ээ. Тэгэхээр хүүхэд
жишээлбэл би дөрөв нэг хальт дурцсан те энгийн одоо байглас саяг цавьясараа хөнхөн хийчээд байдаг гарын дор хийчээд байдаг зүйлсийг хийхэд нь тэр бүр магтаа тахних шаардлага бол байхгүй тийм ээ. А харин одоо хүүхэд тухайн зүйлийг маш их хичээл зүтгэл гаргаа чармаалт гаргаад хийсэн байх юм бол тэр хүүхдийн хичээл зүтгэлийг нь чармаалтын тэндээс гарч үр дүнгийг нь хараад хүүхдийг магтах хэрэгтэй. Тэрнээс биш хүүхдийг өөрийг нь хувь хүнийх нь хувьд магтаж бол болохгүй гэсэн үг. Жишээлбэл чи онц, чи мундаг хүүхч чи маш ухаалаг шүү гэж хэлхийн оронд тийм ээ. Чи өнөөдөр энэ бодлогыг тэ маш их хичээж чармааж хийсэн байна. Тийм зүйл харагдчихна. Чи үнэхээр эндээс яг хариуг нь олохын тулд их хичээлээ, их ажиллаа ч гэдэм үү, тэ. Тиймэрхүү байдлаар магтах юм бол а тухайн хүүхэд би ингээ хичээгээ чармаагаа тах юм бол амжилтанд хүрэх юм байна гэж бодно. А харин ихний нөгөө нэг магтаал байдаг штэ чи их ухаалаг хүүхэд байна. Тэгтэл нөгөө хүүхэд маань өөрийгөө ухаалаг гэж бодсон явж итэл ухаан нөрөхгүй зүйл гарч ирвэл юу тохиолдох вэ? Сэтгэлээр унах нь тийм үү? Сэтгэлээр унав би аав ээжийн хилээд исэн шүү юм эсвэл би үнэхээр чадваргүй байна үнэхээр бүтэхгүй юм байна гэдэг зүйл гарч ирнэ. Тэгэхээр хүүхэд өөртөө найдах биш өөрөөсөө гарах хичээл зүтгэл дээр найдахын тулд хүүхдийн гаргаж байгаа одоо тэр үйлдэлийн зам байдлын тийм ээ тэндээс гарч байгаа үр дүнгийг нь харж магтах нь зүйтэй байгаа. За энэ бол нэлээд том ойлгох хэвээр зүйл байна. За хоёрдугаар нь хүүхдэд магтахтаа тийм нэг залхуу магтаал тий. Өө супер онц шүү гэл ингээл хальт магтах биш. Айгүй тийм тодорхой маш тодорхой магтаалыг хэлэх хэрэгтэй. Яг юуг нь магтаад байгаа? Юу нь илүү тэр хүүхдийг ойлгох ухаарах шаардлагатай байгаа юм тийм өөр хүүхдэд хэрэгтэй ба. Жишээлх юм бол хүүхэд одоо нэг шок тий өөрө бий тагаад интернетэр ингээд эвлүүлээс сурч. Өө супер чиийстэ супер ухаалаг хөгч шүү гэж хэлэх. А эсвэл чи яаж энэ зүйлийг сурсан бэ? Өө чи өөрөө эрэл хайгуул хийж байгаа сурсан бэ штэ. Тийм үү? Инхэр маш их цагийг зарцуулж хаад өөрөө сурчлаа штэ ч гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар хэлэх юм бол хүүхэд ухаарна, тийм ээ? А би өөрөө бий таа чийвэл сайн юм бэ. А би нэг ингээд эрэл хайгуул хийгээд тий одоо тодорхой хэмжээний цаг зав зориулт гаргаад хийвэл би юм сурах юм байна гэдэг ойлголтыг хүүхдэд бий болгож байгаа юм тийм ээ. Тий тэрнээс биш хүүхэд а би ухаантай учраас энийг хийчихэд байгаа гэдэг ойлголт хүүхдэд сөрөг нөлөө хожим навчирнаа гэж ойлгож байна. Хийсэн үйлдэл дээр нь магтах хэрэгтэй гэдгийг тий. Тий хийсэн үйлдэл дээр нь хүүхдийн нь хувь зан чанарт нь биш чи ухаалаг чи мундаг чи сайхан харагч чи хөөхөн чи гоё те гоё үстэй гоё биетэй чи мөнгөж яг хүүхдээр нь төвлөрч магтах биш хүүхдээс гаргаж байгаа зам байдал те одоо тэр үйлдэж байгаа үйлдэл хичээл зүтгэл чармаалт энэ бүхнийг нь олж харж магтах хэрэгтэй. Тийм болохоор энэ залхуу магтаал бол хүүхдэд ямар ч үр дүн авчирдгүйгээс гадна хүүхдэд өөрт нь бас дарамт бий болгох тэ айдас бий болгох өөртөө итгэлгүй болох байдал авчирах магадaltaй. За тэгээд шүүмжлэлийн талаар бас ярьсан тийм ээ. Ер нь одоо бас байнга магтаад байж болохгүй учраас яаж шүүмжлэх вэ тийм ээ? Тийм яг үнэ. Шүүмжлэх нь гарцаагүй. Шүүмжлэл бол хүүхдийг бас ахиц дэвшил гаргахад чухал нөлөө үзүүлэх зүйл байгаа. А тэгтээ шүүмжлэхэд бас учир бий тийм ээ. Учир зүггүй ингээл болохгүй байгаа юм шүүмжлэдэг ахахаар хүүхэд сонсох уу гэдэг нь бас эргэлзээтэй асуудал. Тэгэхээр аливаа зүйлд сайн юм гэж байдаг тийм ээ. Жишээлбэл хүүхэд гэрийн даалгавраа алдаатай хэсэн ч гэсэн сайхан цэвэрхэн бичсэн байвал эхлээд өө миний хүүч нь яасан сайхан цэвэрхэн бичээвэ? Чи энийг хичээж бичсэн байна гэж хэлж болно тийм үү? Тэгэхээр хүүхдээ чинь зүрх сэтгэл хайр мэдрээд ингээд нэгдээ тэрэнд ээж авах юм тийм ээ. Чихэн хүртэл нэгдээ тэрнэ. За тэр үед нь ихтэй би нэг юм хэлж болох уу тий? Энэ бодлогыг ингээд алдаатай бичсэн байна. Энийг чи юу гэж бодож байна? Эндээ чи хэр одоо энэ хариулт нь зөв гэж бодож байна ч гэдэм хүүхдэд харилцах хэрэгтэй. Магтаал гэдэг бол харилцаа. Магтаал гэдэг бол сэтгэгдэл биш. Тэ? Одоо коммент бичнэ гэдэг шиг ингээ орхидаг зүйл биш. Магтаал урамшуул гэдэг бол хүүхдэд харилцаа. Хүүхдийг юун дээр магтаад байгаа юм бэ гэдгийг өөрт нь ухааруулж хийх ёстой тийм үйлдэл байна гэж ойлгож байна. Тэ. Тэгэхээр тэрний дараа энэ дээр ингэсэн байна, тэр дээр тэгсэн байна гэдэг нөгөө шүүмжлэгдэх тийм ээ алдаатай зүйлсийг нь ярих юм бол хүүхэд хүлээж авна. Нэгдүгээр сонсно, хоёрдугаард хүлээж авна ойлгоно тийм ээ. Тэгэхээр шүүмжлэхэд хүртэл бас арга барил байх хэрэгтэй байх нь шүү дээ тийм ээ. Хүүхдийн тарих одоо тий том хүнийхээс мэдээж ялгаатай байх. Яг одоо том хүмүүс
магтаал шүүмжлэлийг бол мэдээж ингээд дотроо тий ухаанаараа боловсруулад ойлгоод хүлээж авахыг нь аваад авахгүйг нь ингээд өөрөө хайдаг орхидаг ч юм уу юм ингээд ухаантай. Тэгэхээр хүүхд төр жишээлбэл яг ингээд оюун ухааны хувьд тий тархины хувьд ямар одоо өөр онцлогтой байдгүй магтаалыг яаж хүлээж авдаг, зэмлэлийг яаж хүлээж авдаг вэ тий? Тэгэлгүй яах вэ? Хүүхдийн тарих бүтцийн хувьд бол шал өөр байгаа тийм ээ. Ер нь хүүхдийн тарих өсвөр наснаас 12, 3 наснаас 25 нас хүртэл хүний ухамсар тарих хөгждөг байгаа тийм үү. Тэгэхээр тэр үед л хүүхэд одоо эмээг ялгаж салгаж дүгнэлт хийхэд суралцаар ирээд ингээд одоо насанд хүрсэн хойноо өөрөө дүгнэлт хийдэг тийм чадртай болж байгаа. Тэгэхээр одоо миний сайн хэлээд байгаа нь харилцаа гэдэг зүйл тухайн хүүхдийн тарихинд ямар учраас магтаад байгаа юм тийм ээ? Ямар учраас намайг урамшуулад байгаа гэдэг зүйлийг ойлгуулж өгөх харилцаа байгаа. Зүгээр л чи сайн шүү, онд шүү, мундаг шүү, тэ чи бол үнэхээр үзгэлэнтэй ч юм өнгөө хилээд орхичхлаар хүүхэд ухаарахгүй тэр бүрийг яагаад магтчихв гэдэг тэр болгон мэдтггүй. А тийм учраас хүүхэдд өөрт нь одоо энийг ингэж тайлбарлаж өгөх нь тэр хүүхдийн тарих нь одоо тийм замнал үүсэж байгаа юм тийм ээ. Замнал үүсэхлээр хүүхэд а инкэр ийм зүйл болдог. Би ингэ хичээхээр надад би юм хийж чаддаг, юм амжилтанд гардаг. Би бол хайрлагдсан. Намаг юм хийж чадах даа байж минь анзаарч хардаг. Миний хүчил зүтгэлийг ойлгодог. Намаг үнэлдэг, тэ? Би ийм чадвартай. Надад ийм боломж байдаг гэдэг зүйлээ хүүхэд ойлгож ухаарч өсөж байгаа юм л да. Аха. За, тэгэхээр сонсогчид маань бас яг одоо энэ хүү сэдвийн хүрээнд өнөөдрийн нэвтрүүлгийн маань зочноос асуух асуулт зөвлөгөө байвал та бүхэн 7011 тэгдвэрийн утас руу шууд холбогдоод асууж болно. Радиоо сонсож байгаа сонсогчдын маань хувьд, харин Facebook дээр лайв үзэж байгаа үзэгчдийн маань хувьд бас манай Facebook-ийн хуудас руу мессежээр бичиж олно. Магадгүй санаа зовоод байгаа бол мессежээр бичээд асуултаа асууж олно. Эсвэл комент бичээд бас коментээр асуултаа асууж олно. За, инрэл Эрдэн Чимэг гээд нэртэй Facebook хэрэглэгчээс бас мартчихъя гээд зөвлөгийг тавьсан байсан. Тэгээ сайхан ярилцлага болох байхаа гээд бас амжилт хүссэн байсан. Лайв хэлэхэд тэгээ баярлаа. За, тэгээд бас өнөөдрийн нэвтрүүлгээс өөрсөддөө хэрэгтэй тий өргөжтэй зүйлийг олж аваарэ гэж та бүгдээсээ хүсье. За, сонсогчийг холбоё. Байна уу? Алло. Байна, байна. Орой минь төргий хөгжмийнхаа дууг басгаарай. Аа, тэгэ сайн байна уу? Дөрөв хүүхдэд яаж магтаал шүүмжийг хослуулах уу? Аа, мөн одоо нэг гутран хүүхдэд яаж хослуулах уу? Хувь хүүхдийнхөө нөгөө зан араншинд тохиролж те одоо магтаал шүүмжийг бас хийх хэрэгтэй байх л да. Зүгээр хэвийн одоо хүүхд гэх юм уу, одоо нэг өөрийн гэсэн өөрмц зан чанартай хүүхд гэдэг л да. Тэрийг нь яаж мэдэрч энийг ер нь зохицуулах бас дээр байдаг бол гэдэг асуулт байна. За, баярлалаа. Таны асуултанд радиогоор хариулъя. Та радиогоор сонсоорой. За, баярлалаа. Сайхан асуулт асуулаа. Аа, тийм, тэгээд хүүхдэд бас яг нөгөө хүүхдүүд чинь тэр болгон яг нэг хэвэн байдггүй тийм ээ. Нэг үргэлж дуулууртай байгаад идэггүй ч юм уу, тэ үргэлж ээж аваахаа хариг татаад идэггүй ч юм уу, тийм байлгүй яах вэ? За, зөрүүд хүүхдийн талаар урд нь бас хуваалцсан байгаа тийм ээ. Зөрүүд юм уу, одоо ямар нэгэн гутран юм уу, альва сөрөг зам байдлын цаана хангагтаагүй хэрэгцээ гэж зүйл байгаа. Тэр хангагтаагүй хэрэгцээ нь юу вэ гэдгийг нь ойлгох хэрэгтэй тийм ээ. Хүүхдтэйгээ ярилцах. Яа, за өнөөдөр сэтгэл ямар байна? Тэ яагаад ингэж байгаа? Яагаад энэ зүйлийг хиймээргүй байгаа? Тийм ээ. Тухайн хүүхдийг сонсох. Ерөнхийдөө хүүхдийг одоо яг өөрийнхөө нь биш, тийм ээ, өөрсдийн хөрөө байлгаснаас хүүхэд зөрүүдлэх магадлал маш өндөртэй байдаг гэж бүтэж болно тийм ээ. Тэгэхээр тухайн хүүхэд яагаад зөрүүдлээд байгаа юм бэ гэдг нь өөртөө ярилцаж асууж болно. Үнэхээр тэр зүйл нь бол бас яг эцэг их өөрөө энийг одоо цогцолж дийлэхгүй болвол мэрэгжлийн хүмүүст ханд зөвлөгөө авах хэрэгтэй. Хүүхэд яагаад гутран байгаа? Гутран байгаа тэр зөрг зан үүлийн цаана бас нэг хангагтаагүй хэрэгцээ байна тийм ээ. Тэгэхээр хүүхдийн одоо цэрэг зан үйлдэл гаргаж байгаа хүүхдээр магтаал урамшуулыг яаж ашиглах вэ гэдэг тийм онцгой өөр заавар байхгүй. Тийм ээ. Магтаал урамшууллыг ямар ч хүүхдэд ямар ч арга замаар хэрэглэж болно. Тэгэхээр энэ дээр хүүхдэд өөрөх нь хувь зан чанарт нь тохируулж магтаал урамшууллыг яаж өгөх вэ гэдэг асуудлыг ариул би 5 янзын нэг юм хувилбар ярьмаар байна л та. Хүмүүс зөвхөн амаар амагтдаг. Ганцхан ам үг хэлээрээ магтаад байдгүй юм байна л та. А тэгээд
том хүмүүс ярьдаг хайрын таван хэл гэж нэг яриад байдаг шүү дээ, тийм ээ. Тэрнтэй адилхан хүүхдэд ч гэсэн хайрын таван хэл байдаг. Өөрөөр хэлэх юм бол магтаал урамшуулаар хайрыг мэдэрдэг, бэлэг авахаараа хайрыг мэдэрдэг, тийм ээ. Одоо хүрэх буюу инкрилэх, тэрвэрхээр хайрыг мэдэрдэг хүүхд байж болж байна. За хамтдаа байх, тийм чанартай цаг гаргаж ярилцахаар хайрыг мэдэрдэг хүүхд байж болно. Халамжлуулан үйлчлэхээр хайрыг мэдэрдэг хүүхд байж болно, тийм үү? Тэгэхээр тухай бүрдэн хүүхэд одоо тэр зүйлсийг яаж хүлээж авч байгаа гэдэгт нь тохируулж харна. Жишээлх юм бол бэлэг авдаг хүүхэд байла гэж бодъё л да. Тэгвэл тэр хүүхэд чи сайн шүү, ийм ийм зүйлийг хийснээр сайн байна гэд хэлээд орхичих юм бол магтгүй тэр нь өөрт нь тутуу магтагдцсан мэдрэмж төрж байна шүү дээ, тийм ээ. Тэгэнгүүт одоо нэг урамшууллын хайлбарт орно, тийм ээ. Би чиний дуртай хаалгыг хийж өгөө өнөөдөр, тийм үү. За аавал үнтэй бэлэг үссэн зүйлийг авч өгөх талаар яриаг үу, тийм ээ. Би чиний дуртай хаалгыг хийж өгье, тийм ээ. Чи одоо өнөөдөр юу авмаар анч магадгүй нэг хэрэгцээтэй зүйл чи юу байна, тэрийг авч өгөх өгдөг ч юм уу. Тэгэхээр хүүхэд өөрийгөө магтагдсан, сайшаагдсан байна гэдэг юм илүү мэдрэх. Ягаад гэвэл тэр хүүхдийн онцлог учраас, тийм ээ. За, одоо тэр хамт байх гэдэг бас их сонирхолтой байгаа дээ, тийм ээ. Хамт байхыг илүү дүтдэг хүүхдийн хувьд болвол одоо тухайн зүйлийг хийхэд нь хамт байгаад, хараад, одоо ингээ тийм толгоогоороо дохоод, тийм ээ. Үнэхээр сайн болж байна. Нүдэрэг ч юм уу, нүдэ тогтөг ч юм уу, дажгүй болж шүү ч юм уу. Аа тэгээ дараа нь заавал сайхан үг хэлээд ээлгүй, тийм ээ. Чиний зүйл хичээж хийлээ, ядарсан уу, тий? Хоёлаа хамт кино үзэхөө гэд өөдөөс харж ярилцаад ухаан зүйлийг хийхэд ямар санагдав? За юу бэрхшээлтэй байв? Юу нь амархан санагдав ч гэдэг юм уу? Ийм байдлаар хүүхдтэй ярилцаж байгаа. Энэ бол нөгөө чанартай цагийг хэрхэмлдэг хүүхд байх нь шүү дээ. Тий. За хүрэлт гэж байгаа тийм ээ. Хүрэлт инглиг онцлог хөвгтийн хувьд үг хэлэхээс илүүгээр тэмэрч болно тийм ээ. Тэмэрч одоо эрэгтэй хөвгтийн мөрөн дээр нь цохих юм уу, мөрөөр нь тэмэрч юм уу тийм ээ. Ар нуруунд дээр нь цохих юм уу. За бүрэн үнсэгч тийм байдлаар үнэхээр яг магтаал урамшууллаа баттган харуулж болж байгаа. За тэр халамж үйлчлэл авна гэдэг байгаа тийм ээ. Тим хөвгтүүдийн хувьд бол тухайн зүйлийг хийж яхад нь хамт байж болж байна, тийм ээ. Жишээлбэл одоо цаас ажиллаж байгаа хүүхдийн цаасыг нь барьж өгөөд оо за болж ээнт гэт юм уу, тийм ээ. Тухайн хийж байгаа зүйлс дээр нь хүүхдэд туслаад дараа нь энэ зүйлийг маш сайн хийлээ гэд хийдэг өөрийнх нь одоо хийх ёстой өөрөг даалгавраас нь хамжилцах юм уу, тийм ээ. Ороо хураахт нь хамт хураалцах юм уу, ороо засахт нь хамт хамжилцах юм уу. Тэгийн байдлаар хүүхдэд би чиний хийсэн зүйлийг анзаарсан, үнэхээр хичээсэн, чи сайн байлаа өнөөдөр, тэ энэ зүйлийг хүүхдэд одоо яг халамж үйлчлэлээр хэлж өгч шээтэй. За магтаал хайрын хэл өгдөг хүүхд нь ойлгомжтой, тийм ээ. Тийм хүүхдүүд үнэхээр магтуулаад ойлгоод явдаг. Зарим тохиолдолд бүр магтах шаардлагагүй ч хүүхд байдаг. Яагаад тэгэхээр хүүхдийн онцлогоос болоод би яг энийг хийгээ чадцсан, мэдцэн гэдгээ мэддэг хүүхдэд. Тийм болохоор хүмүүс эцэг эхчүүд яг шаардлагатай хүүхдэд ойлгох хэрэгтэй. Хин бэ гэдгийг таньж мэдэх хэрэгтэй, ярилцах хэрэгтэй, тийм ээ. Тэгжиж тухайн хүүхдийнхээ онцлогийг таньж мэдэж, тухайн хүүхдэд таарсан зөв арга замаар хүүхдэд магтаал урамшуулж өгч болно. Яг тийм байх нь, тий, таны одоо саяны хэлсэн шиг чи аль нь илүү дуртай вэ гэж асууж болох юм шүү дээ, тий. Аха. За тэгэхээр магтаал урамшуулл дээр бас нэг зүйл нь одоо насны хувьд ч юм уу, насны онцлог бас байдаг болов уу? Энэн дээр тий ямар наснд нь одоо магтаал урамшууллыг яаж хэрэглэх хэрэгтэй? Мэдээж нөгөө магтаал урамшуулл хүүхэд гээд ирэхээр баг одоо тийм насны хүүхдүүдийг төлхөө бас яриад байна л да. Гэтэл би нэг түүх сонсчихсан юм аа. Одоо ингээд нөгөө багтаа бол мэдээж ингээд маш ингээд аавч хоёр нь өөрсдөө их тийм болцралтай мундаг хүмүүс. Тэгээд яг одоо тийм байдлаар хүүхдээ бас тий өсгөж хүмүүжүүлээ. Хүүхдэн ч гэсэн ингээл сургуульд байхасаа л онц сураал ингээл явсаар хагаал их сургуульд орсон. Гэхдээ тэр хүүхд маш их хичээл зүтгэл гаргаж байгаа. Тэгээд их сургуульд ороод хүссэн ингээд мэрэгчлээ авахт нь одоо аавч хоёр нь тий зүгээр байдгал зүйл шиг. Энэ хүүхд угаасаа чаддаг гэдэг байдлаар хүлээж аваад гэтэл тэр хүүхд болохороо намаг ингээд тий ээста сайн биш шүүгээ магтаад өгөөсэй гэж хүсэжсэн байгаа байхгүй юу. Тэгээ тэргээ дараа нь ингээд олон жилийн дараа надад яг тэр үед тийм магтаал айгуу дутагдчихсэн гэж ярьж исэн. Тэгэхээр жишээлбэл насны хувьд одоо тий өсвөр насных ч юм уу, эсвэл бол оюутан насны хүүхдүүд ч бас байгаа шүү дээ. Тэгээ тэр хүүхдүүдтэй яаж одоо тий магтаал урамшуулл өгч явах хэрэгтэй вэ? За хоёлаа энэ сонсож байгаа авчих юм уу? Тэгээ тайлбарлах тий. За байна уу? Байна уу?
энэ магтаал шүүмж гэдэг зүйлийг ер нь хэдэн наснаас хүүхдэд хэрэгжүүлж эхлэх нь ёстой байдаг юм бол ер нь насны онцлогтой нь албаж яриач. Яг асуулт мандалт. Баярлаа. Сайхан асуулт байна тийм ээ. За. Магтаалыг бол мэдээж 0-7 насны 7 сартай хүүхэд болвол ерөнхийдөө магтаалаар бид нэр хүүхдэд хайр, итгэл, найдварыг өгөөд байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр 0-7 насны хүүхдийг магтахгүй ч гэсэн тэр хайр, итгэл, найдварыг халамжаараа ойлгохт нь очиж авч үлсэхт нь хаолж, тэвэр чингэртэй тэвэрч, тийм ээ. Ерөнхийдөө аимтгай, цочмтгай байх байн үргэлж одоо тэр хүүхдийг ингэртэй тэвэрснээрээ тухайн хүүхэд итгэл найдвартай болж өсөж байгаа юм, тийм үү? За, тэгээд 7-8 сараас эхлээд одоо 14 сар хүртэл хүүхэд аливаа зүйлийг бас хараад анзаараа тухаардаг хүүхний хүүхдийн өснөөс гачдаг ч юм уу, тийм ээ. А одоо хөхөл хөхтөл ээж хам өмнө садсчдаг штэ, тийм ээ. Өхний толгойг нь хадчихэл ээжиг ойрлуулаад байдаг, тийм ээ. Тиймэрхүү зан үйлдэлүүд багаас гардаг. Тэр үеэс эхэлж хөхтийг одоо яг тэн дээр одоо сахилгажуулах, бас урамшуулах зүйлийг хийж эхэлж болно. Тийм ээ. Тэгвэл яаж ямар арга хэмжээ авах вэ гэхээр одоо үснээс цулгаад байвал нөгөө зүйлийг тавиулаад болохгүй гэдгийг ингэж дохоогоор хэлэх, тийм ээ. А тэгээд хөхний хатлаг хазаад байвал болохгүй, тэгвэл одоо идэхгүй ч гэдэг юм уу, тийм үү. Тэгээ хүүхэд ингээ гайхан гутал энэ болохгүй гэж хэлээд царайныхаа дүрхийг болохгүй шүү ч юм уу ингэж хэлбэл, тэгээ хүүхдэд дахиад хөхөлн гутал идэхгүй байвал сайн байна, тийм ээ. Миний хүү, миний охин сайн байна гэж үнсэж тэвэрч болно. Энэ маягаар хүүхдийг урамшуулж болно, тийм ээ. А 8 сартай хүүхэд юм уу, ой гарцсан хүүхдүүд ингээл болохгүй юм уу байрал тэрийг авна гэж үйлээ зүтгээд тах юм бол энэ үед эцэг их эрх мэдлээ харуулах хэрэгтэй, тийм ээ. Би бол эцэг их, тэ эцэг их учраас би чамайг асран хамгаалж байгаа, харж байгаа гэдгийг мэдрүүлэхийн тулд болохгүй ээ. Энийг авч болохгүй гэдэг тэр байр суурин дээрээ л байх хэрэгтэй. Тэгээд айлдлаар сатааруулад холдуулад, а энэ бол одоо нөгөө сахилгын арга хэмжээ чинь эхэлж байгаа байдал байна шүү дээ, тийм ээ. За, тэгээд тэрнээс дээш насны хүүхдүүд 1-2 насны хүүхдүүд болвол одоо үг хэл ойлгодог болдог, тийм ээ. Үг хэл ойлгодог болдог учраас одоо жишээлбэл хийж байгаа бүхий л зан үйлийг нь ажиглаад зөв байгаа хандлага, зөв хийж байгаа зүйлийг хараад, оо тэр чинь сайн байна, энэ чинь би нэг жишээлэл нэг хоёр настай хүүхэд ингээ өвдөөсөө үдээд үдээ айгүй олон мөнгө хичээгээ помбоотл нь үдээд айгүй муудцсан, тэгэн гутал аам нарт нь оо чи ингэж үдээд тахтай яа юм бэ гэл, тэгээд нөгөө хүүхд урам нь хугарч байгаа, тийм ээ. Тэгтэл тэр хүүхдийн хичээл зэтгэл харагдаж байгаа, тэр чинь айгүй олон давхарлаа зангидсан биш тий. Тэгэн гутал оо одоо оо миний хүү зөндөө хичээсэн биш, зөндөө хөдөлмөсөн байна, тий, сайн байна, тий, сайн байна гэд. Тэгээд нөгөө хүүхдэд үг хэлээр, одоо хүүхдүүд ер нь үг хэлээс илүү бас үйлдэлийг илүү хардаг учраас алгаа таших, хуруугаа золох, тэ ингээд нүдэрээ тохих юм уу, нэмсэглэх, тэврэх одоо тийм үйлдэл байдлаар илүү их магтаж, урамшуулж, тэ зоригжуулж болно. За, наснаасныхын онцлог. Тэгэхээр хүүхдийг одоо яг ямар наснд нь яаж урамшуулах хэвээр гэдэг зүйлийг яриад байна, тийм ээ. Тэгэхээр хүүхэд болгоны нас насандаа хийж сурах хэвээр зүйл байгаа. Эзэмших хэвээр нэг чадвар чадамжууд байгаа, тийм. Тухайн зүйлээ хийгээд, хичээгээд, оролдоод чадвар чадамжаа өөртөө бий болгоод, тийм ээ. Одоо юу гэдэг гэр орноо цэвэрлэж сурах хэвээр насан дээр гэр орноо цэвэрлэж сурчих юм бол тэр үед нь магтах. Яг тэр зүйлийг нь хараад, энэ зүйлийг чи үнэхээр сайн ингэж ингэж сайн хичээж хийсэн байна, сурсан байна гэдэг зүйлийг нь магтах хэрэгтэй. Тэгэхээр маш ойлгомжтой. Ямар насны хүүхдийг яаж магтах ёстой юм бэ гэдэг маань тухайн хүүхдийн насанд тохирсон хийх ёстой зүйлсийг хийж сурсан, тийм үү? Хийх ёстой юм одоо амжуулж сурсан, чадвар чадамжаа хөгжүүлж сурсан тэр байдал дээр нь илүү магтвал зүв зүйтэй гэж хэлж болно. А түүнээс чи магтаалаа зогсоож болохгүй нэ шүү дээ. Одоо чи юу гэдэг чинь бие дагаад ч юм уу аваа ингэдэг нэг том болоод эрэнгүүт нь ингэж жоохон анхаарал халамжаа сольруулчихдаг шүү дээ. Дүүнэрт нь ч юм уу баа насны хүүхдтэй жоохон анхаарах гад идэг хандлага бас байдаг тий. За, энэ хүүхд бол одоо ингэ очир олчноо гэх ингээд хийж л байдаг хөр хиймэн тэднийг юм. Тэгээд яадаг юм аа. Нэг тийм зүйл байдаг. Тэгэхээр яг хийж байгаа зүйл дээр нь их магтах хэрэгтэй. Одоо энэ бүх ярины аас ингээд анзаараад байхаар үнэхээр яг харилцаа байгаа. А одоо эцэг их цаг цав зарцуулах хэрэгтэй байгаа, анзаарах хэрэгтэй байгаа, хичээх хэрэгтэй байгаа. Хүүхдийг бага наснаас нь эхлээд ингээд магтаж урамшуулад эхлэхээр энэ нь дадал, амьдралын дадал хөвшил болоод ирэхээр амьдрал энгийн зүйл болоод ирчдэг. За, хүүхдийг эхнэр хүүхд одоо хүүхд нь том болоод эхнэр хүүхдтэй болоо эмээ өв болцсон ч гэсэн магтаж урамшуулах хэрэгтэй.
тийм ээ. Одоо тухайн амьдралынхаа 35-тай залуу одоо амьдралынхаа тэр төвшөнд ямар зүйлийг хийж бүтээсэн байх ёстой юм тийм ээ. Ямар зүйлийг хийцэн байгаа юм тэрийг нь хараад хичээл зүтгэлийн тийм ээ урамшуул зарагжуулах тийм шаарлалтаа. Аа энэ нэмэгтэй хариултанд тодорхой тавчхан гэд хэлчихэд бол ер нь бол тэг 8 сараас эхлээд хүүхдийн зүйлийг мэдэрч эхлэх нэ тийм ээ. А тэрнээс өмнө хүүхдийг илүү их хайрлж ингэрэл тэрх юм бол итгэл найдвар нь бий болчих юм бол хүүхд маань бас сөрөг тэр зан байдал гарах нь ховруулаад ер нь жоохон дуулууртай имийг ойлгодог ч юм уу тийм өөртөө итгэлтэй хүүхд болно. А хүүхдийн онцлогоос маш их хөдөлгөөнтэй хүүхд байж болно. Хүүхд болгон адилхан биш тийм ээ. Тэг заавал одоо ах нь айгүй томоотой энэ л сахилгагүй энэ одоо ингэж ингэж харжлахгүй энэ хүүхд маань хөдөлгөөнтэй хүүхд байна. Магадгүй спортын хүн болно ч юм уу тийм ээ. Тийм байдлаар харж давуу талыг нь харах хэрэгтэй байгаа. Хүүхдүүдийг харьцуулж болохгүй гэсэн үг байна. Харьцуулж болохгүй үнэхээр болохгүй тийм. За чиний асуусан асуулт маань болохоор яасан бэлээ? А би бас яг түрүүн нэг насыг ярьсан тийм өсвөр наснд оюутан болсон хойно ингээд яг магтаал урамшуулал тутагдчихсэн байдлаа илэрхийлжсэн гээд тийм. Тэгэхээр оюутан хүүхэд өсвөр насны хүүхдүүдийн хувьд ялангуяа одоо дунд сургуулиа төгсч хүүхдүүдэнд их сургуульд орно гэдэг маань тэр хүүхдийн одоо маш их хүсэл тэмүүлж хийх ёстой зүйл байгаа тийм ээ. Тэгэхээр тэр зүйлийг нь эцэг их анзаарахгүй байна гэдэг маань харилцаа маш бага байсан байна л гэж ойлгож байна тийм ээ. Тэгэхээр хүүхдтэйг их харилцдаг хүн бол хичнээн хичээл зэтгэл гарсны анзаарч харна тийм ээ. Тэгэхээр тэр хүүхдэд тэр их сургуульд орох нь ямар их чухал вэ гэдгийг мэднэ тийм ээ. Тэгээд тэр зүйлээ олоод авцсны дараагаар хамтдаа баярлна, хамтдаа урамшуулна тийм ээ. Аа тийм учраас яагаад магтаагүй, яагаад магтахгүй өнгөрдөг вэ гэхээр яг л нөгөө харилцаа байхгүй байна. Харилцаа баг байна гэж хэлж болно. Тэгэхээр харилцаагаа ер нь байнгын л одоо сайхан идэвхтэй байх хэрэгтэй. Яг үнэн гэж ойлгож болох нэ. За тэгээд Facebook-ийн live дээр бас комментаар сонсогчдаас асуулт ирсэн байна. Тэгээд хоёулаа энэ сонсогчийг аваад дараа нь комментэндээ хариулъя. За байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? За радиог сонсож байгаа юм болов уу? За энэ сонсогч маань радиог сонсож байгаад хөгжмөө сонсож холбогдорой. За тэгээд энд бас сайн байна уу? Магтаал ихтвэл ямар аюултай вэ? Зарим хүмүүс хүүхдээ хитрхи их магтдаг гэж асуусан байна. Энэ бол яг ярилцлагын эхэнд те яригдаад өнгөрсөн байгаа. Тэгэхээр лайн маань бас хадгалагдах учраас та бас дараа нь нөхөөд үзээрэй. За харин дараагийн сонсогч маань нилийн урт юм битсэн байна. За би эхнээс нь танд уншиж өгье. Сайн байна уу? Маш сайхан сэдвээр ярилцаж байгаад сонсогчийн зүгээс баяртай байна. Тэгээд би өөрөө 90-ад оны хүн. Бид баг байхдаа аав ээжтэй багш болон ах эгчтэй загнуулах, тоншуулах зүйл энгийн үзэгдэлээсэн. За энэ нь сайн болон муу талуудтай байсан байхаа. Миний хувьд энэ зүйл хүүхдэд хатуужил өгдөг байсан юм шиг санагддаг. Одооний хүүхдүүд жаахан загнахаар маш амархан уйлах, тунах, аргадхаас нааш аав ээжтэйгээ эвлэрэхгүй байх хандлагатай байх юм аа. Хитрхийн нялцгай, хүний үг сонсож чадахгүй, сул дорой хүүхэд гарчих вэ гэж хаяа санаа зовох юм. Буруу зүйл хийхэд нь хэрхэн яаж зэмлэх, бас дараа нь зөвөр яаж одоо аргадж сайндах вэ гэсэн байна. За баярлалаа. Маш сайхан асуулт байна. Тийм бид нар бол үе үеийн хүмүүсүү тийм ээ. Үе үед эцэгхийн харилцаа, нийгмийн харилцаа өөр байдаг. За сэтгэл зүй гэдэг маань нийгмэд агаад хувьсан өөрчлөгдөж идэг байгаа. За өнөөгийн цагт бол бид нар маш их одоо даяарчлагдсан байна, тийм ээ. Бүх мэдээлэл нээлттэй болсон байна. Хүүхдүүдийн одоо сэтгэл зүйн хөгжил, боловсрал маань бас их болсон байна. Хүүхдүүд бас хүлээлттэй болсон байгаа, тийм ээ. Тийм болохоор тодорхой хэмжээнд ирэх үүргээ ухаарсан, надтай ингэж харьцаж болохгүй тий, намайг хүн гэж хүндлэх ёстой ч юм уу тий. Тиймэрхүү зүйлсүүдийг мэддэг, ойлгодог болсон байна л да. За 90-ад оны хүүхдүүдийн хувьд бол яг багш нар нь тонших, барих энэ зүйлүүд байсан уу гэвэл би бол нийгэмтэй холбож ярина. Тухайн үед бол нийгэм хоёр том одоо нийгмийн өөрчлөлт явагдсан байгаа тий. Тэгэхээр бид нар одоо социалист гэдэг нийгмээс одоо капиталист гэдэг нийгэм рүү шилжих тэр явцад эцэг эхийн анхаарал үнэхээр бидэнд баг байдаг гэсэн. А хэрвээ эцэг эхийн анхаарал маань биднэр дээр сайн байдаг, бидэнд тэ үнэхээр харилцаа
үнэхээр сайн байдаг байсан бол бид нар багштай таньшуулах ч юм уу тийм зүйл болохгүй байх байсан байх л да, тийм ээ. Тэгэхээр тэр үед тухайн үедээ тэр зүйлс нь хүүхдэд өөрт нь одоо сахилгын арга хэмжээ, тийм ээ. А одоо хүмүүжлийн хүн болохтон төлөвшөхөд хэрэглээ болж чадсан байна. За зарим хүүхдүүд энийг хүлээж авч чадчихжээ, зарим хүлээж авахгүй. Энэ хүн хүнээсээ болно. А манай энэ бичсэн хүн маань өөрөө энийг тэгж хүлээж авч чадсан бол сэтгэлзэн хувьд бас нэлээд сайн эрүүл байна гэсэн үг шүү, тийм ээ. Энэ бол сайн зүйл юм байна гэдэг сайн талаас нь харж чадчихжээ, тийм ээ. А зарим нэг зүйл, зарим хүмүүс түүнийг сэтгэлдээ шарах болгоод үлдээсэн. Би өөртөө намайг ингэ зоддөг байсан, тэг зоддөг байсан гэд тэр нь сэтгэлзүуд нь нөлөөлсөн хүмүүс ч бас байна. Энийг бол зүгээр байдаг зүйл штэ гэж хэлж чадахгүй ч хүн байна, тийм ээ. Тэгэхээр энийг бичсэн хүн маний зүйлийг бичсэн байна. Тэгээ одоогийн хүмүүсд бол хамгийн гол нь хамгийн ихэнд ярих зүйл бидний үед юм байсан гэдэг зүйлээ л ярихгүй байл хүүхдтэйгээ сайн ойлголцноо гэж хэлмээр байна, тийм ээ. Тэгээ хүүхдүүд маань эмзэг болсон уу, эмзэг болсон, нийгэм хөгжихийн хэрэгэд одоо хүмүүсийн хэрэгцээ өөр болсон байна, тийм ээ. Одоо 90-ад оны ихэнх үед бол бид нэр хоолоо яах вэ гэдэг байлаа, тийм ээ. За 2000 оны үед бол өмс зүүх вэ, яах вэ, их вэ гэдэг байлаа. За 2010-ад он гараад ирэхээр боловсрлоо яах вэ гэдэг байлаа. Одоо бол бид нар сэтгэл зүгээ яах вэ? Сэтгэл зүйн асуудлыг маш өргөн хүрээнд авч хэлцэж ярьж эхэлж байна, тийм ээ. Тийм болохоор энэ зүйлсийг бид нэр ойлгож мэдэж авч боловсрох хэрэгтэй. Мэдээлэл их илбэг болсон байна. Интернетээр тухайн сэдвэрээ хайхад монголоор ч англиар ч одоо өссөн хэлээр гарч ирж байна, тийм ээ. Тийм учраас хүүхдийнхээ харилцах хэрэгтэй, хүүхдийгээ таньж мэдэх хэрэгтэй, ойлгох хэрэгтэй, давуу талын чадваруудыг олж мэдэх хэрэгтэй. Тэрний дагуу хүүхдийг магтаж урамшуулж, тийм ээ. Одоо тухайн хүүхдийн зам байдлын, зан чанарын өөрчлөлтөнд хүртэл нөлөөлөх боломжтой магтаалаар, тийм ээ. А гэхдээ магтаалыг хүүхдийг өөрийнхөө хүснээр байлгах гэдэг тэр арга хэрэгсэл болгож ашиглаж болохгүй. Өөрөөр хэлбэл манипуляц хийж болохгүй гэсэн үг, тийм ээ. А одоо ингээл нэг магтангаа өөрийнхөө юмар байлгах гал, тийм ээ. Тиймэрхүү байдлаар бол мэдээж ашиглаж болохгүй. А хүүхэд хэрэг маш сайн мэддэг. Хүүхэд бол үнэхээр маш сайн мэддэг. А хэлсэн шигээ үйлдэх байх хэрэгтэй. Би юм юм зүйлийг ингэж хийсэн сахилгажуулна гэсэн бол тэргээл сахилгажуулна. Сахилгажуултын арга хэмжээ яг уу зарим нэгэн бие махбод нь хурж болохгүй гэж үздэг байгаа гэр бүлийн хүчрхэлтэй холбоотой. А гэр бие махбод нь хурж болно гэж хэлчихэр зарим эцэгчүүд хэтрүүлээд хандлагатай учраас энийг хорьсон дээрл гэж үздсэн байх гэж би бодож байна, тийм ээ. Тэгтээ хонгон дээр ер нь бол саваа модор цохох, тэ а тэр бодол байх зүйлээ гэж би хувьдаа боддог. А тэгэл ямар тохиолдолд? За ямар тохиолдолд гэдэг бол маш тодорхой. Хүүхэд энийг буруу гэдгийг мэдсэн. Буруу гэдгийг заалгацсан. А тэрний хэл хязгаарыг нь тавиад өгсөн эцэг гэх юм, тийм ээ. Хүүхдэд эхлээд хэл хязгаарыг нь тодорхой олгоод өгсөн. За тэгээд өөрөө буруу зүйл хийж байгаа гэдгээ мэдж байгаа тохиолдолд хийгээд байвал хүүхдэд тэр сахилгын арга хэмжээг авах хэрэгтэй. За сахилгын арга хэмжээг авахдаа яаж авах вэ гэхээр орилж ашигчаал, уурлаал, чи яагаад ингэж байна гэл ингээд хүүхдийг цочоож айлгаж бол арга хэмжээ авахч болохгүй. Дуу хоолойны өнгөний хувьд бас тий бодох хэрэгтэй байна. Энийг юу хэлж байгаа гэдэг чухал боловч яаж хэлж байна гэдэг маань маш чухал. За тэгэхээр хүүхдэд чи сая аав энийг ингэж болохгүй гэд бид нар урд нь ярьсан. Чи урд нь ахаад ингэжсэн. Тэгээд үгүй гэж хэлсэн тийм үү? Тэгээд ахаад тгсэн учраас би чамаа шийтгэж байна гэж хэлээд хүүхэд юуг нь шийтгүүлж байгаагаа ойлгох хэрэгтэй. Аха. За тэгээд хүүхдийг буруу шаах, хүүхдийг шүүмжлэх одоо тэр зүйлсийг хийхдээ бас яг хувь зан чанарт нь хүрэхгүйгээр яг л магтаалтай адилхан үйлдэлийн хэлэх хэрэгтэй. Яг тэр гаргасан алдаа үйлдэлийн хэлэх. Тэрнээс биш чи муу хүүхэд байна. Чи яасан арчаагүй юм бэ? Тэ өсвөр насны хүмүүстэд айгүй тийм зүйл эхлээд идэг тий. Тийм тэгэхээр энэ тухайн хүүхэдэд яг одоо өөрчлөгдөх боломж олдох нь битгий хэл цаашлах тийм одоо эцэгтэйг харилцаагаад одоо бүхэн дээрүүлэх тийм сөрөг нөлөөтэйгээс гадна сэтгэл зүйн хувьд хожим нь нийгэмд бий таасан хүн болоход одоо маш их сөрөг нөлөө үзүүлдэг байгаа. Тийм болохоор тохон хүүхдийн хийж байгаа гаргаж байгаа зан үйлдэл нь буруу байсан тэр зүйл дээр нь л толгоорлж ярина. Аа тэгээд дууныхаа өнгө хоолой хичээгээрээ аа тэгээ яага шийтгүүлж байгааг нь ойлгуулаарэ. Өөрөө зааж өгөөгүй юм дээр хүүхдийг загнаад аж болохгүй шүү дээ. Үнэхээр тий. Анаа нэг найз ярьжсэн. Чи одоо л яга тусанд орохгүй байгаа юм бэ гэгээд аа 6 настай охин хэлсэн чинь та надаа зааж өгөөгүй шүү дээ гэж хэлсэн байгаа нэ. Тэгэнгүй л нэрээ би зааж өгөөгүй юм биш үү гэдэг.
Тэгээ хүүхдээсээ уучлалт гуйсан байгаа. Би ээж аав нарыг урамшуулмаар байна. Уучлалт гуйхаас хэсэж битээ яагаад тийм ээ. Өөрөө бас буруу юм хийсэн бол уучлалт гуйх. Яг үнэн. Тэгжиж хүүхд нь нас уучлалт гуйж. Тийм, яг миний нөгөө хилдэгшгэ хийж хийдэгшгэ үлдэх хэрэгтэй. Хилдэгшгэ хийж хийсэн шгэ одоо ярих хэрэгтэй гэж тий. Тэрийг бас анхаарах хэрэгтэй байна. Саяны сонсогчийн үед бас одоо ингэ загинчлаа тий. Зимэлчлээ мэдээж нөгөө уурлаж гондож тондох штэ нэг хүүхдөд одоо яг нэг 4-5 насны хүүхдүүд бол ингээ уурлаад бүр ингээд тий байгаад идэг штэ. Тийм үед яаж эргэж ивлэрэх вэ гинэ? Ааха, тий ивлэрэх. За тэрэн дээр бол мэдээж хүүхдэд бодох хугацаа өгөх хэрэгтэй тийм ээ. Одоо юу гэдэг өрөөндөө байгаа сая яг юу асан тухай бодох хугацаа, тайлшрах хугацааг олох хэрэгтэй. Тэрний дараа хүүхдэд төгөжчихэд сая яг бас үйл явдал нь болохоор юу гэж бодож байна тий. За миний чамд хэлсэн зүйлээс юу таалагдсангүй бэ тий? Яг энэ чамд ямар санагдав? Хүүхд шудраг биш байх, та намайг буруу ойлгож байна, ингэж чинь тэгж чинь гэвэл үнэхээр буруу ойлгосон байл аав нь ээж нь охноо хүүгээ тийм ээ яг энэ тал дээр буруу ойлгоч чаа уучлаарай гэд ирвэл хүүхэд за ээж би ч гэсэн таны уртаас ингэжсэн дуучлаарай гэж хэлэх тэр нөхцөл бололцоо тэр хурс бэлтгэдэг байгаа хүүхэд буруугаа ойлгох тийм. Тэгэхээр ээж аав маань буруугаа ойлгоод уучлахгүй жаагаан а ерөөсөө сул дорын шинж биш тийм илүү хүчтэй байгаагийн шинжээ гэдэг хэрэгтэй. За тэгээ саяны таны яг ярьсан зүйл дээрээс би нэг зүйлийг саналаа л да. Одоо нөгөө ээж нь хүүхдээ зэмлж яахт ч юм уу, магтж яахт ч юм уу, аав нь эсрэг байр суурьтай байх. Эсвэл бол нөгөө хүүхд ингээд ээждээ загнуулахаар аав руугаа гүйдэг тий, аавдаа загнуулахаар ээж руугаа гүйдэг ингээд ийм байгаад идэг штэ. Энэ ер нь зөв юм уу? Энийг одоо аав ээж нар мань яах хэрэгтэй вэ? За сайхан асуулт байна. Тэг үнэхээр яг байдаг нийтлэг зүйлс байна. Тэгэхээр энэ дээр ээжүүдээ аавдаа тий анхаарал тавь сонсорой. Хүүхдийг болвол одоо эрхлүүлж болно тий. Хүүхдийг бол хайрлаж болно. Хайранд хязгаар байхгүй. Аа хүүхдийг эвддэг ганцхан зүйл бол ээж нь загинж яхад аав нь өмөрөх, аав нь загинж яхад ээж нь өмөрөх. Аав ээж хоёр нэгдмэл биш байдлаа харуулах. Аа тэгээд хүссэн болгоныг авч өг. За энэ зүйлс хүүхдийг бол маш их хэвддэг байгаа. Үнэхээр одоо зан чанарын хувьд ч тийм хувь хүнийхээ хувьд ч одоо маш их хэвддэг тийм сэтгэл зүйн хувьд одоо тийм таагүй байдлыг бас бий болгодог байгаа. Аавчэр хамтдаа нэг санаатай байна гэдэг бол хүүхэд ирэх мэдлийг хүндлэх гол үндсэн шалтгаан шүү гэж хэлмээр байна тийм ээ. Аавчэр санаа нэг байгаад ирэхээр хүүхэд хаандаа тэр ирэх мэдл захирагдаад ирнэ. Тийм ээ. Тэр чинь нэлээд хүчрэх байдал харагдаж шүү дээ. А тэгэхгүй ингээд байхад бол хүүхэд бүр ингээд нөгөө одоо сэргэлэн шүү дээ. Хүүхэд чинь сэргэлэн нэг хэлбэл хийдүүлээд байдаг болчтой. А нөгөө талаараа болвол хинийхэн ч зүв юм. Бүр одоо тэр эргэлзээ бий болчихно. Хинийхэн ч зүв юм бүүмэд. А тэгээд гуравдагч тэгэхэд буюу одоо ялангуяа өсвөр насны хүүхдүүд гаднаас сонсон зүйлтэй итгэх. Тэ? Аав ээж хаа үгийг цаашид сонсохгүй болох тийм эрсдлүүд зөндөө олон эрсдлүүд байгаа. За тэгэхээр өнөөдөр сэтгэлийн дархлааны нэвтрүүлгээр байна бас одоо хүүхдээ яаж магтаж урамшуулах уу гэдэг тал дээр бас зөвлөгөө мэдээлэл хүргэж байгаа. Нэвтрүүлгийн маань зочноор Focus on the Family Mongolia байгууллагын сэтгэл зүйч Наран Цэцрэл оролцож байгаа юм аа. Сонсогч та бүгдэд бас одоо энэ тал дээр зөвлөгөө мэдээллүүдийг хүргэж байна. Нэвтрүүлгийн маань цаг бас өндөрлөхөд 5 минут үлдсэн байна. Тэгээд 70 10 11 тэгдрүү утсан дээр сонсогчид манаас холбогдоод асуулт асууж болно. За мөн одоо Facebook-ийн live дээр бас сонсогчдийнхаа зүгээс асуултуудыг авч байгаа. Тэгээд энд бас нэг сонсогч би одоо байнга магтдаг шттэ буруу юу гэж асуусан байна. Яг таны саяны одоо хариултыг хэлж явах явцад асуусан. Тэгэхээр энэ дээр бас нэвтрүүлгийн ихэнд хариулсан байгаа тий. Тэгээд та өөрөө нөхөөд үзэрээ тэгж ярьсан гэж хэлмээргүй байна тий. За дараагийн сонсогч болохоор 3-4 настай хүүхдийг яаж магтуул болох вэ? Тэгээд тоглоомороо янз бүрийн дүрс ивлүүлэл энийг хараал гэд байдаг юм. Тэр нь байнга тохиолдно. Зарим нь үнэхээр шинэлэг мундаг зүйл хийсэн байдаг. Зарим нь ч хуучин хийж байсан зүйл байх жишээний. Тэр бүрт нь магтах уу? Эсвэл шин зүйл хийсэн байхад нь л магтах ёстой юу гэсэн байна. Эсвэл үнэхээр сайхан асуулт байна. Хоёлын энэ сонсогч их таах уу? За тэгье. Бано. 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 Бан бан сонсож гин орын минь. А тийм байна уу. За нэг юм зааварлах гэсэн юм аа. Аа. А манай охин одоо 5 настай. Тэгээд хитрхи одоо яг өөр их өрөө би тэмэл юм хиймээрээ. Би яг юм л юм хиймээ. Яг хитрхи өөр өрөө
тийм хөвгөлтэй тийм онцлог. Аа. Тэгээд одоо би бас хаяад яг цаг бас ихээр чэдл байдгийг одоо яах вэ? Яг энийг биелүүлэх үү, биелүүлэхгүй байх уу? Яг өөрөөр нь ашиглаад өөрөө хөслийн биелүүлэх үү? Тэгвэл одоо хитрхийн одоо яг би одоо ингэж хэвэл гэдэг юм өнцгөө хамтдах болох юм болоо гэж бас жоохон За. За, холбогдож асуулт асуусанд баярлалаа. Радиороо сонсоорой. За. За. 5 настай хүүхэд их өөрийн хороо гэж юм тийм ээ. Тэгэхээр өөрийнхөөрөө байгаа хүүхэд бас давуу тал байдаг л да. Аа тухайн хүүхдийн онцлог нь ер нь тийм бие даасан, тэг өөрийн хороо байхыг хүсдэг тийм хүүхэд байж болно. А гэхдээ ээж нь аав нь хэл хязгаар нөгөө хэлсэн тийм ээ. Хэл хязгаарыг тогтоож өгөх хэрэгтэй. Эндээс энэ хооронд болно. Эндээс энэ хооронд болно гэдэг. А тэнд хэл хязгаар тогтсон зүйлийг хүүхэд хийх юм бол өөрөөх нь хүслээр хийх нь сайн, тийм ээ. А хэл хязгаарыг давах юм бол болохгүй гэдэг зүйлийг хүүхдэд ойлгуулж ярих хэрэгтэй. Мэдээж би өөрийнхөө энийг хийнэ гэж хүссэн болгоныг хэлвэл хүүхдийн зүрх сэтгэл гинэн, тийм ээ. Зарим нь болон зарим нь болохгүй зүйлсүүд байгаа. Тийм болохоор тэр хэл хязгаарыг хэн мэдэх ёстой вэ? Ээж аав мэдэх ёстой, тийм ээ. Ирэх мэдлэн ээж аавд нь байгаа шүү дээ. Тэгэхээр эхлээд хүүхдэд хэл хязгаарыг тодорхой болгож өгөх хэрэгтэй. Тийм ээ. Дараа нь нөгөө хүүхдийн онцлогийг ойлгох, тийм хүүхд нь ямар хүүхд юм бэ? Ямар давуу талтай, ямар чадвартай юм бэ? Гих зэргээр одоо нөгөө хүүхдээс сайн таньж мэдсэнийхаа дараагаар хүүхдтэйгээ харилцсан бол илүү амар болно. А хүүхэд ер нь өөрийнхөөрөө байх гад байгааг юм бас нэг тал нь сайн тал гэж хэлсэн тий. Энэ хөгжөхд маш их боломжтой байдаг. За би энэ дээр одоо нөгөө хүлт орхож байгаа хүүхдэн жишээ авъя л да. Хүлт орхож байгаа хүүхдийг монголчууд яадаг вэ тий. Нэг талд нь аав наашир нөгөө талд нь ээж нь яваарай гэдэг тий. Гэхдээ бид нар хизээ чи ийш яв гэж хүл гарнаас нь зулгаагаад гэдэг хүүхдийн дун алхам. За энэ хурц одоо болоо гэдэг. Ойртод ирэхээр ухраад байдаг тий. Ухраад идэх шүү. Тий, улам явуулах гал, улам илүү их сурах гал. Тэгэхээр хүүхдийг одоо мэдээж илүү чадвартай болгохын тулд тийм ээ. Аа, нэгдүгээрд хүүхдийг өөрөөр нь хийлгэж сурах. Гэхдээ ээж яадаг үлээ араас нь ингээд унахт нь барихт бэлэн байдалтай байдаг тийм үү. Тэгэхээр хүүхдийг өөрөөр юм хийх гэдэг байгаа хүүхдийг хийлгэх хэрэгтэй тийм ээ. Хийлгэхдээ анхааралтай харжгаад яг болохгүй үед энд зогсно. Энд хил хязгаар байна гэдгийг нь ойлгуулж харцах хэрэгтэй тийм ээ. Аа тэгээд хүүхэд тэр зүйлийг чадчихвэл өшөөж цаашаа өөр зүйлийг хийх хэрэгтэй болно л доо. Тий. За, саний сонсогч мунаас хариултаа авч чадсан болов уу гэж бодож байна. Төрөөний лайвер асуусан сонсогчийн асуултыг би танд ахад уншиж өгөх. Тэгээ. Аа 3 4 настай хүүхдүүдийг яаж магтуул болох вэ? Тоглоомороо дүрс ивлүүлж одоо тэрийг энийг хараа энийг хараа л гэдээ идэх юм байна. Тэгээд заримдаа болохоор гоё шинэлэг зүйл хийдэг, зарим нь болохоор өмнө нь хийжсэн зүйлээч хийсэн байдаг. Тэгэхээр тэр бүхт нь бүрт нь магтах хэрэгтэй юу? Эсвэл шин зүйл хийхэд нь л магтах хэрэгтэй юу гэсэн байсан. За, тэгэхээр сайхан асуулт байна. Хэд хэдэн зүйл байна энэ дээр. За, нэгдүгээр 3-аас 4 настай хүүхэд юу хийж сурсан байх ёстой вэ гэдгийг ээж судлах хэрэгтэй тийм ээ. Аав ч юм уу ээж ч юм уу судлах хэрэгтэй. За тэгээ хүүхэд маань өөрийнхөө насандаа сурах ёстой зүйлээ хийсэн л бол магтана. За тухайн зан үйл зам байдлыг олон удаа тавтаад ирэхээр магтаалаа багсах хэрэгтэй. Нэгэр хэлбэл тэр хүүхдийн зан үйл болоо тогтчихжээ шүү дээ. Тэгэхээр магтаадах шаардлага байхгүй. А хүүхэд энийг хараа л гэдэг нь гэдэг чинь анхаарал хүсэж байна л гэсэн үг. Ээжээ аваа таны гаргаж байгаа цаг надад хангалттай биш байна л гэд хэлээд байна тийм ээ. Тийм болохоор өөр зүйл илүү цаг гаргаад ирэхээр тэр яг зүйлээр одоо ээж аваагаа ингээд бордер юу болоод ах саад болоод байх нь багас чинь гэж бодож байна. Нэгдүгээр, хоёрдугаарт хүүхдийг ингээд нөгөө магтахта бид нар одоо үг хэлээ, зам байдлаа бүх юм анхаарахгүй заримдаа ямар гоё ингээд айгуу гоё байдал гарах чинь хүүхэд хийж байгаа юмныхаа үр дүнгүй ш ээж ихэ тэр байдал сэтгэл ханамж авчиад үргэлж ээжигээ тийм тэгвүлэх гээд дахин тэгвүлэх гээд байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр яг хүүхдийг магтнаа гэдэг нь тий яг одоо хүүхдийн тархинд одоо шагналыг тэр мэдрэмжийг бий болгох. Нэгээр хэлбэл допамин гэж ялгарулдаг тийм ээ. Тэр допамин ялгарчаа. Тэгэхээр ингээд цочир шин сэтгэл хөдлөл ороод ирэхээр хүүхэд бүр илүү их ингээд заримдаа бидний ус арзаадаг шүү дээ. Тэрэн шиг тийм их мэдрэмж аваад ирэхээр үргэлж ээжигээ ингээд тэгчих юмсан ингээд. Тэгэхээр тэр чинь нөгөө хэтрүүлэн магтах
зүйл гарсан байж болзошгүй тийм ээ. Хэтрүүлэн махтах зүйл гарсан бол хүүхэд үргэлж тэр сэтгэл хөдлөлийг харах гал тэр нь гоё санагдаад хараа хараа гэдэх магадлал өндөртэй. А эсвэл одоо тухайн хүүхдийн яг тэр хэрэгцээ нь хангагдаагүй байна. Ямар хэрэгцээг нь хангахгүй тэгээд ирэхээр багас чинь тэгээд өөр зүйл рүү явуулах хэрэгтэй. Үргэлж хүүхдэд зориг тавих хэрэгтэй. Шин зорилгоудыг ямар нэг зүйлийг тэр гой гой дүрсүүд хийдсэн бол одоо энийг харч юм уу интернетээс ч юм уу зураг хэвлжээд энийг хийж чадах уу ч юм уу те тийм байдлаар хандаа жоохон дэвшсэн маркер тийм тэгэхээр 3-аас 4 насны хүүхдэд яг онцгой тийм зүйлээ гэхээс илүүгээр тухайн насандаа би дахиад хэлээ те тухайн насандаа юу хийж сурсан байх хэвээр бай тийм ээ ямар чадвартай байх хэвээр бай тэрийг эзэмших юм бол магтна тийм ээ а тэгээд бүр өөр юм болгоцсон болол магтаалаа багсгаа дахиад шинэ зорилтыг тавь нэг хэрэглүүл нэг аа хоош ухарж штэ ахаа талхуулах гээд юм тийм ээ тэрэн шиг хоош ухарах хэрэгтэй хоош ухарч дахиж шинэ зүйлийг тавьж хэрэг хэрэгтэй ингэж хүүхд маань урам зориг орж төлөвшөж хүмүүжж би хүн болдог аа үн дээр бас одоо нөгөө юу яадаг штэ хит их зүйл бас нэг хийлгээд байдаг шүү дээ хүүхдтэй. Бүх зүйлийг л хийж сурах гал тий. Яг ингээл нөгөө бүр ингээд маш мундаг бараг л төгсхөн болох гээд л ингээл өөрийнхөө нөгөө хийхийг хүсдэг байсан, хийж чаддгүй байсан юм аа ч юм уу хүүхдтэй хийж өгөхгүй л тий. Ингээд идэг. Тэгэхээр үүн дээр та одоо юу гэж хэлмээр байна? Тэгээд өнөөдрийн нэвтрүүлгийн маань цаг бас дуусчихын л та. Тэгээд магадгүй бас эцэг эхчүүдэд маань нэмж зөвлөх тий. Ийм алдаа гаргадаг шүү. Энд дээр анхаараарай гэд. Нэвтрүүлгийн маань нэр ч гэсэн сэтгэлийн дархлаа байгаа учраас яг энэ гэр бүл хүүхдийн энэ харилцаагаа яаж гоё дархлаатай байлгах уу гэдэг дээр та зөвлөгөө өгөхгүй юу? За баярлалаа. Тэгэхээр хүүхдийг бусдад харьцуулан ногтож болохгүй гэдэг төрөнд орсон. Энэ дээр бас нэлээд ачаал бүтлэх хэрэгтэй юм тийм ээ. Бусдад харьцуулал миний хувьд ёстой үнэхээр сайн. Тэгэхэд энэ хажуу айлын хин халтаачаал гээл тийм ээ. Одоо нэг тиймэрхүү зүйлсийг хэлчихдэг штеп. Тэгэхэд хүүхэд ямар зам байдалтай болох лээ тийм ээ. Бусдыг үл ошоодог, үн хүндэлдэггүй ч юм уу тийм ээ. Үнэлдэггүй эсвэл одоо өөрийгөө хэд дүүвэлгэх ч юм уу тийм ээ. Өөрийн үнэлэмжээ хэтрүүлэн үнэлэх гэх жишээт одоо сөрөг тийм даврууд байна. Аминч үзэл би болно тийм ээ. Аминч үзэл одоо ихэрхүү байдал ч юм уу тиймэрхүү зүйлсүүд бас болох магадaltaй байгаа тийм ээ. Тэгэхээр бусдад харьцуулж магтаж бас болохгүй ээ гэж хэлж байна тийм ээ. За магтаал хүүхдэд сэтгэл зүйн сэтгэлийн дархлааг үнэхээр би болгоно. А хүүхдэд магтаж сурснараа эцэг эхчүүд бас өөртөө тодорхой хэмжээнд боловсрал чадамжийг эзэмшиж байгаа маа тийм ээ. Тэгэхээр өөрөө одоо төрүний асуултан дээр байна шүү дээ. Хүүхдийг судлах хэрэгтэй. Тухайн хүүхдийг хэтэрхий хачаал өгөөд байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр аав ээжүүд хүүхдтэйгээ харилцаж ойлгох хэрэгтэй. Миний хүүхдийн чадвар чадамж нь ямар энэ хүүхдэд энэ нэгтгүү багтгүү гэдгийг мэдэх хэрэгтэй. Сайн харилцахгүй одоо ээж аавууд маань хэтэрхий завгүй бай. Ан толгоонд нь хэтэрхий их олон бодол эргэлдэж ийн өөртөө маш их ачаал стресстэй байна тийм ээ өөртөө яг эрүүл ухаантай за юу гсэн бэ юу вэ гэж биш юу яасан гэнэ за байж одоохоо тийм гэл ингээд байгаа хүүхдийг ойлгохгүй байгаа хүүхдээ юу хүсээд юу чадаад байгааг нь мэдэхгүй тийм учраас илүүдсэн ачаал өгөх магадaltaй тийм ээ илүү зүйлийг одоо супер болох гол бөхөө гэдэг бүх дугуйланд тамруулаад бүх юмд явуулаад ингээл тийм ингээд байх магадлал. Тэгээд ирэхэр хүүхэд урам зориггүй болно тийм ээ аливаа зүйлээс одоо амархан залхахдаг болно нэг юмыг гүцэд дуусгаж чадахгүй шантрамтгай болно гэд олон талын одоо сөрөг зан байдал би болно шүү дээ тийм ээ. Тийм болохоор хүүхдтэйгээ харилцаарай тийм ээ. Сэтгэлийн харилцаа гэдэг бол одоо манай сэтгэл зүйч хонгор зөв хаваалцсан байгаа тий. Одоо яг дэлхийн 2 дугаар дайны үед хүүхдүүд төрж эврэ эмэгтэй хүүхдүүд төрж исэн хүүхдүүдийг ингээд тусад нь байлгаа хоолж ундлаад байгаа хэрнээс өхөөд исэн байгаа тийм ээ. Тэгээ яагаад өхөөд исэн бэ гэж судалсан чинь харилцаа байхгүй. Хин нэгэн очиж тэрхгүй байх, хин нэгэн ярихгүй байх, хин нэгэн гэхгүй эс учраас өхөөд. Тэгэхээр харилцаа минь амин чухал зүйл. Хүүхдтэйгээ харилцдаг байх хэрэгтэй, цаг гаргадаг байх хэрэгтэй, зориудаар тийм ээ. Бид нэр эцэг эхчүүд магтаж сураагүй байдаг. Ялангуяа одоо бид нар чинь энэ нийгэмдээ шинээр орж иж байгаа юмс урдны нийгэмд хайр нь дотроо хална гаднаа гэлтээ нэг харцаараа нэг жоохон магцсуул магц гэл нэг их магтаалын үгэл сураг бидний хувьд амьдралын зуршил биш байж болно шинэ аав ээжүүдийн хувьд бүх аав ээжүүд гэхдээ энийг бид нар бий болгож болно хичээнгүйгээр шургуугаар ирж хайж судалж тийм ээ зориудаар энийг бий болгох юм бол гэр бүлд маш их эерэг харилцаа бий болж хүүхэд нь ирээдүйд
амжилттай сэтгэл хангалуун, сэтгэл зүйн хувьд магадгүй бас хүчтэй эрүүлтэй би хүн болж төлөвшнө гэж хэлмээр байна. За, өнөөдрийн нэвтрүүлэг маань одоо энэ хүрээд өндөрлөж байна. Тэгээд манай одоо эцэг эхчүүдэд, сонсогч үзэгчдэд маш үн цэнтэй сайхан зөвлөгөө, мэдээлэл хүргэсэн танд маш их баярлалаа. Баярлалаа. Тэгээд нэвтрүүлгийнхаа төгсгөлд сэтгэл зүйн боловсрал гэдэг зүйлийг тий хөгжүүлэхээр, хүмүүс хүрэхээр ингэж ажиллаж байгаа 104 FM-ийн хамт олон одоо өөрч чинь чамтай хамтарч ажиллаж байгаа бүхий л хүмүүст маш их талархаж байгаа илэрхийлмээр байна. Тэгээд үзэг сонсогчтой хандаж хэлэхэд энэ нэвтрүүлгийг сонсож аваарэ гэж уриалмаар байна. Тэгээд би ч бас хойдоо өөрөө бас сонсох дуртай. Ямар гоё урам юу гээ. За, маш их баярлаа. Тэгээд сонсогчтоос маань ч гэсэн маш их баярлаа гэж түрүүн бас асуулт асуусан хүмүүсээс ирсэн байна. За, тэгээд энд нэг сонсогч маань 11-12 та өгтийг яах вэ? Яаж магтах вэ гэж асуусан байна. Энэ тал дээр бас одоо нэвтрүүлгийн дундуур зөвлөгөө өгсөн байгаа учраас таас одоо бичлэг хадгалагдахаар дараа нь нөхөд үзэрээ. Ер нь эхнээс нь дуустал үзэхэд бас их хэрэгтэй байх те ганцхан өөрийнхөө асуултанд хариулт авах шүү. Зөндөө олон зүйлийг өнөөдрийн нэвтрүүлгээс мэдэж авах болов уу гэж бодож байна. Тэгээд коммент ирсэн чинь анхаарсан юм. Мань өнөөдрийнхээ нэвтрүүлгийг бас та бүхэн одоо FM 104 эрүүл амьдралын радио гэсэн Facebook хуудсаас лайв маань бичлэгийг бүрийнхээр нөхөд үзэх боломжтой шүү. 7 хоног бүрийн лавг гарагт 19 цагаас сэтгэлийн дархлаа нэвтрүүлэг маань шууд хүрч байгаа. Тэгээд дараа 7 хоногийн энэ өдөр бас шин дугаартай эргэж уулзголно. Өнөөдрийн нэвтрүүлэг маань зочноор Focus on the Family Mongolia байгууллагын сэтгэл зүйч Наран Цэцрэл оролцож та бүгдэд мэдээлэл зөвлөгөө өглөө. За, маадгүй бас одоо өнөөдрийн сэдвтэ холбоотойгоор одоо сэтгэл зүйн зөвлөгөө авахыг хүсэж байгаа бол та бүхэн нэвтрүүлгийн дараа холбогдоод бас авах боломжтой. Ингээд нэвтрүүлгийн өндөрлөе анхаарал хандуулан сонссон үзэгч сонсогчдод та баярлаа. За, баярлалаа.